아무때든 은어람 아무르 암가등기익 어도층 어근드쇼리에 다음흠만 산사흥 홀치이르보 尊敬的各位领导各位来宾女士们先生们大家晚上好 아르쩌쇼네 몽골 항어드네 도흑치미익 아브른스르그 하루무들르티인 토글트 어떠그릿 Бэлхэм болгоохыг та бүхэндээ найдаж байна. Мөн бэлхэм болж байна гэдгийг томхолж байгаадаа урамтай байна. Алгоркэр近期蒙古汉庭音乐抢救复原汇报演出即将开始. Эгэ та бүхэндээ арарч байгаа шөнө Монгол хаан ордон дуу хөгжимийн аврын сэргээх харуул мэдүүлтийн тоглолтыг зохион байгуулсан нэгч хүндэтгэн танаач хоолъя. Эрхэлсэн нэгч Өвөр Монголын өртөн жас хорны соёлын тэнхэм дан эрхэлсэн нэгч Улаанхаат хотын намын хорионы ухуулах хэлтэс Улаанхаат хотын соёлын тэнхэм Архорчин хошууны намын хороо Архорчин хошууны ардын засгийн ордон Хамжилчин эрхэлсэн нэгч Өвөр Монголын багшийн сургуулийн үндэсний дуу хөгжим судлах газар Өвөр Монголын өртөн жас хорны соёл төөх судлах газар Өвөр Монголын их сургуулийн Монгол судалгааны дээд сургуулийн Монгол судлах газар завид хамтдаа энэхүү агуу санхын урлагийн маань хамжин дэмжсэн зохион байгуулсан нэгчийн удирдлага болон нэгчийн бүх хүмүүст баяр талархлыг хүндэтгэн дэвшүүлье. 本次汇报演出是由内蒙古自治区文化厅主办，中共赤峰市委宣传部、赤峰市文化局、中共阿鲁克尔沁旗委员会、阿鲁克尔沁旗人民政府承办，内蒙古师范大学民族音乐研究所、内蒙古自治区文史研究馆、内蒙古大学蒙古学学院蒙古学研究所协办，在这里呢，向他们表示由衷的感谢。 хааны ордны дуу хөгжим гэдгийг ямархан дуу хөгжим хэлдэг вэ? Нэг төрчлэн Монгол хаан ордны дуу хөгжим гэдгийг юу гэж яадаг вэ гэх тухайтай юугт нөхөв би өөрөө тийм гүнжгэ ойлголт баха. Мэдээж Монгол хаан ордны дуу хөгжим хижээгээс эхэлж бай гэж хэлэхээс өмнө тэр нь юу вэ гэдгийг хэлвэл тухайн үед цачар ордны дуу хөгжим боёо Монгол ордны дуу хөгжим хааны ордны дуу хөгжим гэж хэлж байсан гэдэг нь тодорхой байна. Гэхдээ энэхүү дуу хөгжмийн гол дуу хааны чачир болоод ордонд эрэхэлдэг нь мэдээж тиймд эжин хаан тэргүүтэй эрэхэд хүшмэл тийм өндөр жандааны хүмүүст энэ дуурлыг өргөдөг юм. Бас хаан эжин суурл суух юм уу хатан өргөмжилэх эсвэл бас тэнгэр тахих юм уу тэрнээс гадагшаа хөрш улсын элчид төшмөд ирэхэд бүр энэ эрхэмсэг урлагийг үжүүлдэг юм байна. Зайнаас гадна бас дээдсийн сумын тахилэг, төрийн тахилэг, тариа төмстэй тахилэг гэдэг маш өндөр чандааны тахилэгэд энэ хааны ордны дуу хөгжмийг бэлтгэн жаруулж эрх ёслол явуулдаг юм байна. 蒙古汉庭音乐俗称汉帐音乐或蒙古宫廷音乐蒙语称汉 ордны хөгжим
是在蒙古汗帐或宫廷中表演的，专为可汗尊承等敬献的音乐，并且还包括为可汗继位、天寿节、诸王外国来朝、册立皇后、皇太子、众臣封尊号以及郊庙礼成、众臣朝贺、大燕宗亲等场合上敬献的中乐，包括祭祀乐章、宗庙乐章、先农乐章、宣圣乐章、宗庙乐舞、泰定时事乐舞、大乐执掌、宴乐、宴乐之气等内容。이렇게문득태어떨뜩인디소치조가이렇게쓰기좋지도하여태우직치대우리몽골의어떤자스허리오단하트팅아르허충허시원의한얼트네도흑치믹아브른세계하루무드르틴덕을얻어징신을후시고열조이나好，现场的来宾朋友们，阿鲁克尔沁旗蒙古汗庭音乐抢救复原汇报演出现在正式开始。자인후다우큰토르크인터뷰스팅닉두걸앵긴도구직초얼뜩흑주오네다뜩닉두걸익아치네익아치네그득인돈아치네머른일찍니초단저크스트버스긴게앵글가돈우크린초단저크스트버스긴게아슬람북우늑니초단저크스트버스긴게그치도주와가이마허일도가를이렇게막내이렇게막내임의긴돈오르금을나는억두르가그렇게지옷스이진등그렇게지옷스고슨더카더그렇게지오늘딱이흐튼이렇게지그치도울뜨기마好，首先请大家欣赏家春月大龙饮马高士吟。大龙饮马歌词大意：愁之患躯，必此佛性，愁不退转，佛恩来登，上得坠落，愁其之病，下是顿超，愁其之境。高士吟歌词大意：日之升天为盛，民之行军为成，水之流随坎营，此之游居之情。请欣赏。能记着
хамтрын урлаг юм бэ? Энэ урлаг хижээ үүссэн мандсан юм бэ гэдэг санаа бидэнд ирэхгүй орно. Тэгэхэд хариулт нь маш амархан 13 дугаар жоо. Агуу богд Эдэн Чингисийн үеэс Монгол хааны ордны хөгжим үүслэ гэдэгт хинч гисэн эргэлж байхгүй. Тэр үед Эжин богдын маань Алтан ордон өнгөрнөөс Шар ордон гэж хэлж байсан. Тэр ордонд энэ хөгжимэл тэгж их сураа авсан байх. Төвнөөс салгаж өгөөдөө хааны үед болж ирэх үед ордон маш их томсч 1000 хүний багтаач чаддаг их ордон байгуулж байлаа гэсэн. 1000 хүн багтдаг ордон дотор энэ агуу урлаг яахын чаргагүй сайхан тавлагч байлаа гэдэг нь маш тодорхой байна. За ингээд муу одоо хөр гөрөн эрхэт орчлонгийн эргэж байгаа чагийн журмаар үргэлж ирсээр хойлын хааны үед болж ирэхэд хааны ордны хөгжим улам илүү төгөлдөрсөн. Хамгийн нэг их учир гэвэл тухайн үед хааны ордны хөгжмийг тусгайлан хамаардаг сайд төшмөлтэй боллоо гэдэг энэ бичиг материалаас тухайн үеийн маш их өндөр байр суртай, ноёрхлын байр суртай байлаа гэдэг нь маш тодорхой. За ингээд энэ цаг үе өргөж хэлнэ, төр гөрөн өргөж хэлнэ. Юан улс, Ихэн улсаас Умарт Юан улс. Тэгээд Дэгдэн хаан. Дэгдэн хааны үед болж ирчихсэн Монгол хааны ордны хөгжим маш их өрнөнгүй хөгжилтийн маягаараа Дэгдэн хааны ордон дотор бас тоглогдож байлаа гэдгийг тэр номуудын үгсээр үнэхээр айхалтай бишэрлээ. 蒙古汉庭音乐始于太祖年间，当时蒙古人将大汉金帐称之为夏尔登，汉译金帐。据记载啊，成吉思汗窝阔台汗的金帐足以容纳千人。 从尔哈哈尔登音乐便开始盛行。窝阔台时期，由于建筑和陵城修造万安宫，蒙古汗国的哈尔登已有了长期而稳定的统治基地。在宫廷里，已经有了专司礼乐的各种官员。后经元世祖忽必烈充实礼乐，元朝宫廷中形成了所谓的大成乐，直至 北元时期大规模的蒙古汉庭音乐依然活跃在铃铛汉的宫廷中。大家来对的，还有多个人都有这个存在。还有多个人，蒙古朝的后生，苏轼、黑的、黑的、多，印度尼亚国的高头，而上海的吧，埃及丁克胡钦，俄国的这些吧，埃及克胡钦。 Өндийж хатар ба Актинхан хүчинд өссөн харвалд ба Эрхийхинхан хүчинд гэж дууж байлаа. 好，接下来请大家欣赏《江春月·至淳词》，歌词大意：惟地利息劳来，复古利息缅怀，承其寄息，持居杖具掰息公开，请欣赏。 Yeah.
Монгол хаан ордын хөгжим чухам яаж уламжлагдаж ирсэн бэ гэдэг энэ нэг юм тухайтай та бүхэндээ нэгэн судраас олсон уламжилт үнэн бичгийг уншаа. Монгол хаан төр мөгсөн боловч Дэгдэн хааны ордны дуу хөгжим дагалтан сүнэвгүй мөртөө Чин улсын хүн тайчин хүнд итгэл хайрыг олж байсан мөртөө Чингийн ордонд өргөлжлөн хэрэглэгдэж тухайн үеийн Шибан хөгжмийн яаманд оржээ гэж бичиж байгаа юм. Энэ хүү ийж Монгол хаан ордны дуу хөгжим нь өчтөө өнөөдөр ботал хадгалагдаж ирсэн нь Чингийн ордны хөгжмийн судар болох хааны зохиосон аялаг гихшгийн төвж адаг зохиолыг эмгтгэн найруулсантай салж болошгүй. Тохиолвол энэ хамтлан хааны 52 дугаар он 1714 онд Чэнье хаан зарлиг болгож аялаг гихшгийн төвж ийгэх бичиг засвар оруулж хаан ордны дуу хөгжимд нэг удааны маш их чагчлалт хийсэн байна. 1741 он болоход дараа Тэнгэр тэтгэцийн 6 дугаар оноос эхтэн 5 жилийн турш аялаг гихшгийн төвж адаг зохиол засвар оруулж маш олон төшмөл хариуцж Тэнгэр тэтгэцээс өмнөх Эл одоо төр бүрний хэрэгж байсан шинэ хуучин хөгжмийн бүлэг болоод Монголын Дэгдэн хааны ордны Монгол дуу хөгжим зэрэг бүр нарийн нэгтэй шинэ чилэлт шинэ жилэлтийг хийсэн байна. Ингээд гүнж ноттой хамт аялаг гихшгийн төвчи адаг зохиолын 47 48 дугаар 2 батал найруулан оруулжээ. Тэнгэр тэтгэгчийн 14 дугаар он хааны зарлагаар уг Монгол ихийг манч хэлэнд буулгаж Хожим нь бас нангад хэлэнд орчуулж утаг зохиолд утаг санаагийн аялаг гихшгийн төвч адаг зохиолд оруулжээ гэж тэмдэглэж байдаг. За иймээс энэ хэсгийг бас Монгол манж нангад үсгийг хавсаргасан ордны Монгол дуу гэдэг нь маш их сонирхолтой. За энэ тухайтай бол бүрэн сайхан судаг бичгүүд байдгийг та бүхэндээ эсгэлэн яллаа. 好，接下来请大家欣赏文武进献舞。 选自帆布合奏之舞词。 자라가다 몽골 ордны дуу хөгжим бүжгийн сонирхолна бичгийн бүжиг ерөөл даатгалын бүжиг гэдэг нь бичгийг энэ бүжгийг шибан хөгжмийн бүлгийн бүжгөөс сонгосон байна. Thank you.
Монгол хаан ордын хөгжмийг яаж бүлэг хуваадаг вэ гэж жарам улсууд сайхан дотоороо ярилцаж байна. Та нар өвөө нарлиг өссөн бол бүлэг нэгэнтэй гараад ирсэн. Тэр нь сайхан талилцуулж байсан нэг нь чортох хөгжим, нөгөө нэг нь шибан хөгжим. Маш амархан ийм хоёр том төрөл. Энэ энэ хоёр төрлийн нэгдүгээр хэсгийн бас хааны ордны 23 дугаар бүлэг, шибан хэсгийн бас хааны ордны 24 дугаар бүлэг гэж иймэрхүү маягаар хувааж байдаг юм аа. Сонирхолтой бол харьцаа дараа маш олон хүмүүсүүд энэ араас эхэлж өөрийнхөө сүлжээ компьютер дээр гарч байдаг үчих магадаа. 蒙古汉庭音乐由两个部分组成，即加吹乐章和帆布合奏。 加吹乐章是蒙古汉庭里演唱的《离歌曲》，如《牧马歌》《少年行》《如意宝》及《庆篇》《军马皇》等。帆布篇、帆布合奏是蒙古汉庭里演唱的宴乐歌曲和宴乐曲调，如《大河曲》《宫默曲》《雅正词》等。 Дөрөв дэх сонирхё. Шибан хөгжим, сариг чага янг. 好，接下来请欣赏帆布合奏乐《白托歌》。 Энэхүү тав ихэнд хаан ордны дуу хөгжим өргөжил нь сонирхолтой. Тав дугаар анк дуу хөгжим мүүж цоогтох хөгжмийн бүлэгт багтаж байна. Төвний гарчих нь говоо тов гэдэг. За энэ дууны агуулганд бол ургамал нарны гэрэлд хэрн нүгэлээ. Ухаанаар бүссэн борхон багшид сургуул үгэлээ. Алтны өвсөгт алтан хан үгэлээ. Ариун сэтгэлд сэжгэн үгэлээ гэж дуулж байдаг. 好，接下来请欣赏《家吹乐》同赋，歌词大意：前赵无私，圣教无类，莫训洋洋，见思不寐。请欣赏。
зургаа дугаар анги дуу хөгжим мөн ч цоотох хөгжмийн бүлэгт багтана. Нэгдүгээр дуу багш дохио хүмүүх дуу. Энэ дуунд харангуй гээгүүлэгч Наран Саран хоёр хамгийг асрагч хаан гэжин гэж дуулж байгаа юм аа. За ер нь дохио гэвэл одоо жаан жолоотох гэдэг энэ утга маш тодорхой илэрж байна. Хоёр дугаар дуу нь дөрвөн сайн хүн гэдэг дуу. Энэ дуунд зургаахан үлт нь амьд шилтханаа юм үт гэнэн 60 отхой ертөнцийн зүүд зэрэглэгэнаа юм үт гэнэн гэж дууж байна. 好，接下来请欣赏江春月吉祥诗四贤吟。吉祥诗的歌词大意是：日月之明兮，荣光必照；圣君之明兮，真理显造。四贤吟的歌词大意：六欲相牵，微声试炼；炭笔居光，如梦如电。请欣赏。 бид Монгол хаан ордны дуу гүжиг хөгжмийн ийм сайхан тоглолт төжилгийн дотор чоотох хөгжмөө гэж маш олон дуутай сонирхолоо. Гэтэ чоотох дуу хөгжим гэж ямар ч үсгийн жаадаг юм бэлээ. Гэх тухайд 50 хүнд дөгмхөн ярина. Дэгдэн хааны ордонд дууж байсан ёслолын дуугийг бол өөрө чоотох
дуу хөгжимд оролж багтаадаг. Тэгээ эхний шүлгийн гаргавал ерөнхий дээр адуу хураахгүй хуучин шүлэг, чандман, ачтны магтуу, хулан жороо, үнэн хөдлөх тоглоом өнгөн, дүрс ихтэй ачнэ, гурван амин жиргээ одоо 68 дуугийг бол энэ дотор багтааж байлгаа. Жалгаадаа та бүхэнд Монгол хааны ордны цэргийн бүжгийг сонирхуулъя. Бүжиг гэхэд одоо хааны ордны бүжгийг бас маш нарийн хавааж байсан гинэ. Яг тань гэвэл дэлхийн эртэнч бол арга билгээр бүтлээ гэдэг. Тэгэхээр бүжгийг бас одоо цэргийн бүжиг болоод бичгийн бүжиг гэж хуваадаг. За тавхны сонирхож байгаа тэр тайлбардар бол хятадар бол маш сайхан дарын тодорхой бичиж байгаа зүйл бий. Ингээд тавхын дээр цэргийн бүжиг, энэ цэргийн бүжиг бол сэрмийн бүжиг. Энэ бүжгийг Шиван хөгжмийн бүлгийн Хатраа жагс гэдэг хэсгээс сонгосон байна. Хатраа жагс гэдэг нь хаа байдаг жагс юм бай гэвэл далайд байдаг жагс гинэ. Тэгдэ далайд байдаг жагсыг хүртэл дүрслэлж хаан ордын хөгжим болгож байсан монголчууд хэдий их бахархалтай бишрэлтэй байдаг бай гэдгийг өнөхөр санахгүй байх юм аргагүй. 剑舞选自帆布合作乐章之西蝶曲。 бид тоглолтоо үргэлжлүүлье. 8 дугаар анги үжилдэг бол чортох хөгжим. Чортох хөгжмийн нэг дүгээр дуу нь бол төсөв хэмээх дуу. Энэ төсөв гэдэг дуу нь үеийнхэн чаан үе нүгэхэн үеэсээ өнгөрсөн хойн жаргал үгүй. Үдмэт халуунгүй үдэш болсны хойн гэрэлгүй гинэ. Гэж дуулж байдаг. Дараа нь майлаа гэдэг дуу дуулна. Энэ майлаа гэдэг дуунд бол бие мөнх баслаа. Намрын сэчиг мэт гинэ. Дуу мөнх баслаа. Логин дуу мэтлээ. Аа агай минжаа. Эд тавар мөнх баслаа. Жогийн бал мэт гинэ. Үүцэн бүтөөсөн мөнх босоо. Далайн хөх мэт гинэ гэж дуулж байна. 好，接下来请欣赏《江春月·夕照元音》。夕照歌词大意。 时忽时忽，时外无时。时其事哀，悉心乐为。黄鹂既作，定少温敦。天光既暮，堂堂其音。元音歌词大意：身无常，花到秋；名无常，雷不留。
财无常，风酿蜜；业无常，海发鸥。请欣赏。Та бүхэнд жолын бүжиг сонирхуулъя. Энэ жолын бүжиг бол саяхнаа бидний ярьж байсан энэ хоёр жилийн бүжгийн доторх бичгийн бүжигтэй багтна. Мөн ч одоо энэ хэсгийг бол Шиван хөгжмийн бүлгийн Богшуург гэдэг хэсгээс сонгож авсан. Богшуург гэж одоо бүгдээрээ харж байсан хөрхөл шувуухай да. Борборын Богшуург басан цоон дэгдээд гэж Монгол улсын одоо үтгий бас тэгж төсөлж байсан шүлэг бас байдаг. Ийм сайхан хөрхөн шоугийг одоо төсөлж бүрэн бүтээл болгосон хааны ордын хөгжмийн тавхан удалгүй сонирх болно. 好，接下来请大家欣赏文武卓拉舞，选自帆布合奏乐章之《流莺曲》。
Ахвин бол чалганд бид Шиван хөгжим үргэлжлэн сонирхно. 10 дугаар ангийн дуу үжиг мөч Шиван хөгжим. Энэ бол төрийн хөгжим. Шиван бүлэгтэй бол багтаж байна. 好, 接下来 请 欣赏 分部 合奏乐 政治词. 아이 또 지금 우리가 지금 다 웃긴데 선을 호리 아따 다 웃기네 선을 그 흑점 볼 뭔지다 시방 흑점인 돌을 이때 그 두진 그지 임 아이로 다 웃긴 선을 봤나? 好，接下来请大家欣赏帆布合奏曲《千秋词》.
Залгатав хүндэ Шибан хөгжмийн бүлэг доторх гард хэмэх дуулыг сонирхуулна. Энэ дуунд хаан тэнгэрийн хөвөөгүүд болон төрсөн эжин хаан минь харамгүй нүхнийг эгүүлсэн эжин хаан минь хамаг их төрийг эчлэн суугч айжим эжин хаан минь хамаг их усыг эчиг их мэт тэжээн суугч эжин хаан минь хөх мөнх тэнгэрийн хөвөөгүүд болон төрсөн эжин хаан минь гэж дуулдаг юм аа. 帆布合奏乐凤凰鸣歌词大意承前体元唯我圣气光开草昧唯我圣君纲纪数正唯我圣君父母万国唯我圣君唯我圣君兮复寿如天唯我圣君兮自心心明唯我圣君兮 中外富安，唯我圣君兮，群惹萧伦，掰手机首兮，宋义照明，请欣赏。 төштхэн засахэд хүчин болон ухаан юу юунаас дотлого нэг л адил шаардлагана гэдэг их ёсон үнэхээр эртнээс одоо хүртэл уламжилж тэр чигээрээ хэрэглэгдэж байна. Тэмийн учиртай хаан ордны хөгжмийн дотор үжгийн зүйлд нь бол сайхан ярьсан чергийн бүжиг болоод бичгийн бүжиг гэдэг. Чергийн бүжиг мэдээж хүчнийг илтгэж байна. Ухааны бүжиг бол бичгийн бүжиг. Ингээ тав хүндэ жаргаж Шибан хөгжмийн бүлэг тараарахдах бичгийн бүжиг хэлтгэ гэдэг хэсгээс сонгож сонсхоё. 接下来请大家欣赏文武归乐，选自帆布合奏乐章之《陶谷曲》。 Thank you.
Залгаад цоордох хөгжим сонирхуулна. Хоёр дуу байна. Нэгдүгээр дуу нь бол Өлчи Тэмээх дуу. Энэ дуунд сайны үгэн төрийн сан гинэм, салбар горох далайн сан гинэм, худлын үгэн төрийн хор гинэм, худгийн ус нь далайн хор гинэм гэж дууж байна. Хоёр дугаар дуу тогтой эмгэн гэдэг дуу байна. Энэ дуунд үүр цайхын тэмдэг хүн чагаан од, үтлөхийн тэмдэг буурал цагаан ус, гониглогчийн тэмдэг 30 гарын наснд, гонихийн тэмдэг 50 гарын наснд гэж дуулж байна. Жачэньюэ, чангминцы, таяоньян, чангминцыгэцэдайи, ниянбуши, юдаоси, шэйванпайарчаузун, фуэйвайдаожи, вангюси, 景字书而不通太阳娘鸽子大意日将初夕明星惶惶寿司止息秀眉齐隆三十为状五十迟暮莫亲祖母莫尊祖父请欣赏
비치긴 무치긴 도트럭 어떤 무치긴 선덕하래 시방 흡치민 도대한 무클 그득 그스께 성숨 바이드 무클 그저도 털이 뭐 어렵 아 이런 주의디고 어디 얄택 우긴 바이다 자 다음 선덕하래 好接下来请大家欣赏文武笛尾舞选自帆布合奏乐章之兔志
잡아타고 근데 이게 시방 흠의 독선을 걸려 이네 시방 흠침이 부득도 박든 인 돈데 아체테테도 버흔도 이득 뭐에 아이 흠의 덕시트 아이 좀 아스로 소속 세트들 아이 좀 아시다 젤버들 머그모 아이 좀 어찌도 항진도 өргөлж хамаг бүгдөр айчим үнэнхүү сүсэг сэтгэлээр айчим үнэмлэн бишэрлэр мөргөмөө айчим гэж дуулж байна. 接下来请大家欣赏帆布合奏乐大合曲，歌词大意： 元载是一，明神是之，一心至诚，招式擒之，巍巍大军，永低争民，忠心爱戴。 稽首来臣，念人生之无常兮，何勤修夫善行，信百行之贤善兮，终和平而神听，请欣赏。 ингээд та бүхэндээ одоо цэргийн бүжиг бамбам бүжгийг сонирхуул. Яг бамбам бүжгийг бол чоортох хөгжмийн доторх адуу хураах дуу гэдэг хэсгээс сонгосон байна. 接下来请大家欣赏五五盾牌舞，选自《家吹乐章》之《牧马人》。 Thank you.
Хаунтын халуунаар хашилтаар агарч ошооны хааны ордон Монгол хааны ордон дуу хөгжим бүжгийн аврын сэргээх хариу мэдүүлтийн тоглолтын эрхэмсэг удирдаат нарыг хүндэтгэл дэвшүүлэн тайсан дурьяа. Ерөнхий төсөөлөгч бөгөөд урлагийн ерөнхий жолоодөгч Өвөр Монголын Багшийн сургуулийн урлагийн дээд сургуулийн дуу хөгжмийн онц эрдэмтэн хөгжилтөө профессор. 好了，听众朋友们，下面就让我们用热烈掌声邀请中央友客二进级蒙古汉民音乐抢救复原汇报演出总策划艺术指导侯基督教授。侯基督教授，指导总策划艺术指导关长德。配器指挥导演国家一级作曲指挥关长德。 Хааны ордын бүжгийг жолоосон буян үлжи ярарчин хошооны удам бүчрийн жолоодөгч багш өрөнхөө бүжгийн жолоодөгч багш ярарчин хошооны удам бүчрийн Удао жидао буян үлжи өрөнхөө Дэд үхэн дахинта хадун адаг ташинсаар энэ тайсанд байгаа эрхэмсэг мэрэгжилийн багш нар болоод энэ тогсон бүхий хамт уран улаан мөчрийн уран бүтээлчдэд баярлж байгаа сэтгэлгийг хүндэтгэл болгон дэвшүүлье. Ингээд мууч энэ тайсан дээр эрхэмсэг болон дараг гудралгаа өрье. 好，下面掌声有请各位领导上台和我们的演员合影。